чамтай зүхтэн гэрэлээ цонхоор шүстэд зонсоор чин хамгийн дуур бүлдам гаяда би хүрдэг урлан хүчин цөөхөн өйлэг хүчин зөөлхөн үнсээ залуусын арчин болан дэндүү сайхан болохоор охид жамай гуул болан дүрний копи хотоор чи болгүй чи өвэрсаг чи бусдын бренд биш гэлтансан бүгчи ядан хоронд чи цэжилсэн үгээ хэлэх гэж би түгдрээн өмнө нь ингэж байгаагүй ч чам дээр би бүтрээн чамай гарахад өөр хөрхөн хүн байдаггүй юм шиг ингрийн карманда би хоёр ширхэг рейсэн киноны тасалбар томсын байрт парк дээр стори шалгаж болно цэвэрхэн миний хистори өгдүүлэн байрт гүдэг би үсэйн болт чи монгол хамгийн гоён яг скид даалт чамай найрах миний би даалт тоглон бид бил я би хүсн яг скид даалт чамай нүртэй ирмэг болгоон би хүн дуурсан генесийн амжилт тогтоон би чамтай зүхтан гэрийхэн цонхоон би чамтай зүхтан гэрийхэн цонхоон шүстэн цонхсоор чин хамгийн дуур бүлдам хаяда би хүрдэг урлан хүчин цөөхөн хүчин зөөлхөн үнсээ залуусын арчин болаа дэндүү сайхан болохоор охид жамай гуул болаа дүрний копи хотоор чи болгүй чи өвэрсаг чи бусдын бренд биш гэлтансан бүгчи ядан хоронд чи чиний надад билгэлсэн дурсамж юу